Шудраг ёс, шүүхийн шудраг ёс ярьж байгаа бол бид улсын хурлын танхимаас л шудраг ёсоо биелүүлэх ёстой гэж бодож байна. Жишээлбэл хууль давсан журам гэж байж болох юмцах дарга. Бид нар анх энэ надад шүүхийн тухай хууль байж л шүүхийн тухай хуулийн 95-ийн 8 дээр сахилгын хорооны бүрэлдэхүүнд ерөнхий зөвлөлийн гишүүн, шүүхийн захиргааны байгууллагын ажилтан, өмгөөлөгч, прокурор, төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрсэн болон сүүлийн 5 жилд улс төрийн албан тушаал болон улс төрийн намын удирдах албан тушаал эрхэлж байсан иргэн орхийг хориглоно гэчээд шүүхийн энэ 15-6 жил ажиллаж байсан хүн нэгд ороод ирэх юм. Бас нөгөө талаасаа гэр бүлийн хүн шүүгч гэж байгаа хүнд нь биш, а энэ бидний нөгөө тавьж байгаа шаардлагыг хоёр шалгуураар ингээд зөрчицсэн нэг хүн байна, ороод ирсэн байна шүү дээ. Тэгээ өөр хүмүүс эсвэл байхгүй үнэхээр тийм мэрэгжлийн чадварлаг хүн юм болов. Ер нь бол бямцах дарга ажлын хэсгийн ахлахчийн хуваар би асууж байхад одоо чинь хичнээн чихэн өрсөлдсөн байж болно. Эндээс 5 хүнийг ингээд сонгоод оруулж ирчин гэж чинь. Гэтэ бусад хүний сонгох тэр хүмүүс ямар хүн байв гэдгийг мэдэх хэрэг бас бусад гишүүд тэнд нь оролцоо сонгон шалгуулах юм дээр үгүй сонсоод ингээд хэрэг бол тэр нээлттэй сонсгол дээр бол нээлттэй байсан байх гэж би бодож байгаа. Ер нь бол дараа дараагийн удаад бас өөрчлөлт оруулж энийг арай нэг өргөн хүрээнд ялангуяа энэ нөгөө бид юу үстэй тэнхэр иргэдийн хамгийн хүсэн хүсэмжлэл шудрах шүүх тэ шүүхийн өмнө бүгд тэгш байгаасаа гэдэг л асуудал өнөөдөр бүгд хүсээд байгаа шүү дээ. Тийм учраас би улсын хурал үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж энэ шүүхийн шинжилгээс л ер нь бүх юм эхлэх юм бил. Шүүх хэвлэл мэдээлэл хоёр нь улс төрн цэвэрхэн байж ажил босдгийн бол аяндаа дагаад цэвэрхэн ядахтаа нэг нээлттэй болоод явчих байх. Тэгэхээр энэ зүйл дээр л бид нар энэ өнөөдөр энэ сонгон шалгуулалт энэ томилгооноос л бас шударга хандлуулалт их зүгээр байгаа юм аа. Тийм учраас энэ дээр нэг би хариулт авахыг хүсэж байна. Тэгээ ер нь хуулиуд авсан журам гинт гаргаад тухайн хүнийг тохируулахын тулд өөрчлөлт хийгээд байж болох юм уу? За, хуулиас давсан журам батлаагүй. Шүүхийн тухай хуулийн 77-11-д шүүхийн иргэд зөвлөлийн шүүгч бус гишүүний болон шүүхийн сахилгын шүүгч гишүүнийг сонгон шалгуулалттай холбоотой журмыг энэ хуульд нийцүүлэн байнгын хороо баталж улсын хурлын цахим хуудсанд байршуулна заасан байна. За, тэгээд үүний дагуу за шүүхийн тухай хуулийн 95-ийн 3 дээр сахилгын хорооны бүрэлдэхүүнд орох шүүгч бус гишүүн нь хуульцсан өндөр мэрэгшлтэй эрхцүү мэрэгжлийн 10-аас доошгүй жил ажилласан төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрээгүй сүүлийн 5 жил шүүгч улс төрийн албан тушаал болон улс төрийн намын удирдах албан тушаалд ажиллаж байгаагүй эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй Монгол улсын иргэн байна гэж заатсан. За, үүний дагуу хуульцсан байнгын орог 21 оны 3 сарын 10-ны өдөр хуралдаад журмаа батлсан. За, энэ журмын 2-2 дээр хуульцсан өндөр мэрэгшлтэй эрхцүүч мэрэгжлийн 10-аас доошгүй жил ажилласан төрийн алба хаах насны дээд хязгаарт хүрээгүй сүүлийн 5 жил шүүгч эсвэл улс төрийн албан тушаал болон улс төрийн намын удирдах албан тушаалд эрхэлж байгаагүй. За, дээрээс нь шүүгчээр ажиллаж байгаагүй. Ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллахгүй байгаа. Шүүхийн захиргааны ажилтнаар ажиллахгүй байгаа. Өмгөөлөгчөөр ажиллахгүй байгаа. Прокурор ажиллахгүй байгаа. Эрүүгийн хариуцлага хүлээж байгаа гэсэн заалтууд орсон. За, энэ дээр бас ашиг сонирхлын зөрчил үүсч магадгүй гэдгийг үтнэс одоо өмгөөлөгчөөр ажиллахгүй байгаа. Прокурор ажиллахгүй байгаа. Шүүгчээр ажиллахгүй байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллахгүй байгаа гэж энийг бол тодтогч оруулж өгсөн юм аа. За, нэр дэвш 27 хүний материалыг бид нэр цахим хуудсанд байршуулсан. Анх эхлээд одоо 27 хүний дэвшгэнд бичиг баримтын шаардлага хангасан хангууг нь үзээд 3 сарын 31-нд 4 сарын 1-ний өдөр бол цахим хуудсанд бүх нэр дэвшгчийн материалыг нээлттэйгээр улсын хурлын цахим хуудас болон би одоо өөрийнхөө хувийнхаа пэйжээр хүртэл одоо байрлуулж олон нийтэд нээлттэй болгосон. За, үүний дараа томилгооны сонсгол хийх зарыг тавихтай холбогдуулаад ажлын хэсгээс одоо шалгарсан 5 нэр дэвшгчийн материалыг бүгдийг нь бас улсын хурлын албан ёсны цахим хуудас болон за мөн одоо бусад байдлаар хэвлэл мэдээлэлд нээлттэй тавьж олон нийтэд одоо мэдэх, оролцох эрхийг хангасан. За, үүний дагуу томилгооны сонсголыг бас зохион байгуулж энэ томилгооны сонсголыг эхнээс нь дуустал нь олон нийт бол нээлттэйгээр асуулт их хурлын гишүүд одоо асуулт асуух, хариулт авах болон үг хэлэх боломжийг хангасан. За, оролцогч одоо 21 хүн оролцогчоор бүртгүүлсэн. Оролцогч одоо хүмүүсийн одоо ажиглагч нар бол зөв ажиглаад хуулийн дагуу болж гин үү, шудраг болж гин үү, одоо нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн одоо мэдлэг, ур чадвар, туршлага ямар хуваа байна гэдэг асуултанд хариулах явцаас нь ажиглах боломжийг олгосон. За, мөн одоо бас оролцогч ажиглагч оролцогч нар бол асуулт асууж нэр дэвшигчнээс асуулт асууж хариулт авах үг хэлж та санал бодлоо илэрхийлэх боломжтой боломжийг бүрэн хангаж өгсөн. За, өөрөөр хэлэх юм бол одоо шүүхийн юу хуулиас давсан журам бид нар батлаагүй, байнгын хороо маань хуульд нийцүүлээд хуулиа хэрэгжүүлэх үүднээс хууль заасны дагуу журмаа баталж
хэрэгжүүлж ажилласан гэдэг хэлээ. Хөлцөн байнгын хорооны дарга ажлын эсгээ ахлахч бол бүрт шударга ажиллах ёстой. Хуулийг бас маш хариуцлагатай тайлбарлах ёстой. Шүүхэн тухай хуулийн 95-3 дээр та сайн уншлаа. 95-8-ыг би уншлаа. Энэ хоёрын алийг нэг нөгөөгөр нь цохилдуулж болно гэсэн үг юм уу? 95-8 дээр шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн шүүхийн захиргааны байгууллагын ажилтан чин орохыг хориглоно гэсэн. Энэ таны сайн уншсан дээр шүүгч гишүүн шүүгчээс 10-аас доошгүй жил ажилласан сахилгын шийтгэлгүй гихмэд одоо өндөр мэрэгжил чадвартай бол орж болно гэв. Тэгэхээр 95-3 байгаа тохиолдолд 95-8 нь бол асуудал биш гэж үзэж болох уу? Хуульчд энэ нэг яаж тайлбарлах вэ? Ийм байвал бид ийм хууль гаргаад ийж болохгүй шүү. Одоо тэгвэл би ч гэсэн дураараа тайлбарлаж болохоор болж шүү. Хөссөн заалтаа оруулж ирээд нөгөө заалтыг нь унгаагаад ийж болох уу? Энийг л хууль давсан журам гэж би яриад энэ. Ер нь ингэж болохгүй. Би хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа. За оюун чимэг гишүүнээ хуулаа уншаад бас ойлгогчдаг болох хэрэгтэй. Хуулаа уншаад ойлгохгүй байгаад одоо юу гэдгийг хууль зөрчицсэн байна гэж ярих бол зохимжгүй байна бас. 95-8 дээр тийм үү? Би сая түрүү 95-3-ыг уншицсан. 95-8 дээр сахилгын хорооны бүрэлдэхүүнд ерөнхий зөвлөлийн гишүүн, шүүхийн захиргааны байгууллагын ажилтан, өмгөөлөгч, прокурораар ажиллаж байгаа хүн орхийг хориглоно гэж заасан байна. Яг үүний дагуу бид нэр тэр журам дээр хуулийн тийм энэний дагуу бид нар журамда тэр шүүгчээр ажиллаж байгаагүй ерөнхий зөвлөлийн гишүүн ажиллахгүй байгаа шүүхийн захиргааны ажилтан ажиллахгүй байгаа өмгөөлөгчөөр ажиллахгүй байгаа прокурор ажиллахгүй байгаа гэд энэ хууль заасан 95-8 чинь тодтогдохоо журамда тусаад өгсөн юм аа. Тий. Ийм байдлаар тийм үү? Ажиллахгүй байгаа гэдэг чинь үндсэндээ одоо энэ 95-8 дээр шин тийм үү? Бүрэлдэхүүнд ажиллахгүй байгаа хүмүүсийг ажиллаж байгаа хүмүүсийг оруулах хориглон шүү гэсэн байгаа. Тийм болохоор ажиллахгүй байх ёстой гэж тавьсан байгаа. Хуулиа сайхан уншаад зөв ойлгоод бас тэр